хошооны тухай хууль зааснаар хошоонд гишүүнээр эсхийг хүссэн этгээд нь өргөтлөө сайн дурын үндсэн дээр хошооны тэргүүлэгчэд гаргах бөгөөд гишүүн эсвэл хэсэг асуудлыг хошооны бүх гишүүдийн хурлаар шийдвэрлэж гарсан шийдвэрийг бүртгэл байгуулгад бүрдүүлнэ. Гишүүнчлэл хүссэн этгээд нь тухайн хошооны дүрмийг хүлэн зөвшөөрч үйлчилгээг ашиглаж хариуцлага хүлээх чадвартай байхыг шаарддаг. Гишүүн үүргээ зөрчсөн, гишүүнээс хасах тухай сануулга авсны дараа дахин зөрчил гаргасан, тухайн хошоотой өрсөлдөх хошоог өөрөө байгуулсан эсвэл өрсөлдөгч хошоонд хувь хөрөнгө нийлүүлсэн буюу түүнээс хувь хөрөнгө авч өөрийн хошоонд нийлүүлсэн зэрэг зөрчил гаргасан бол гишүүнээс хасах үндэслэл болдог. Хошооны дүрэмд өөрөөр заагаагүй бол гишүүнээс хасах хэсэг асуудлыг хошооны бүх гишүүдийн хурлаар шийдвэрлэж тухайн этгээдэд гишүүнээс хасах болсон үндэслэл шалтгааныг танилцуулан шийдвэрт тусгана. Уг шийдвэр гарснаар тухайн этгээдийн бүрэн эрхт дуусгал болох ба шийдвэрийг эсвэлшүүрвэл 14 хоногийн дотор хяналтын зөвлөлд гомдол гаргах хэрэгтэй байдаг. Мөн хяналтын зөвлөөс гарсан шийдвэрийг эсвэлшүүрвэл зохих журмын дагуу шүүхэд гомдол гаргаж болно.